Өнгөрсөн оноос нийтийн тээврийн үйлчилгээнд смарт картыг нэвтрүүлж баггүй хийлам дагуулсны эцэст иргэд хэрэглээд хэвшиж байгаа гэхэд болно. Харин анхмад настан болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тухайд үнгүй төрийн халамжаар зорчдог билээ. Тэгвэл тэдгээр иргэдийн дунд мэдээлэл хомс байсны учраас он гарангуут смарт картны сунгалтаа хийх хэсгийн мэдээгээ явуулсан бололтой юм. За манай телевизэн 1919-52 утсанд иргэдээс ирсэн саналын дагуу бид нийслэлийн нийгмийн халамж үйлчилгээний хилцээс энэ талаар тодруулсан юм анхаарлаа хандуулно. Анхмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэд бол нийслэлд бол нийтийн тээврийн хэрэгслэлээр бол одоо смарт картаар зорчиж байгаа. За энэхүү карта бол одоо 2015 оноос эхэлж карт маань олгогдсон байж байгаа. Тэгээд картын маань сунгалт бол 2016 оны 1 сарын одоо 5-наас эхлээд бол хийгдээд явж байгаа. За хадаастай хөгжлийн бэрхшээлтэй иргэд бол энэ карта бол одоо хязгаарч одоо ирээд сунгалт болно. Дүнжин гарав төвийн хувьд бол одоо өглөө 8-аас орой 8 цагийн хооронд бол ажиллаж байгаа. Тэр энэ хугацаанд бол ирээд сунгалтч болно. За мөн одоо сунгалтыг бол одоо дүүргийнхаа нийгмийн халамж үйлчлэгээний хилцдээр очиад сунгалтаа бол хийчих бас боломжтой байж байгаа. За алсын дүүргүүдийн хувьд бол одоо дүнжин гарав төв дээр ирээд сунгалтаа хийх бас боломжтой байж байгаа. Тэгэхээр шинээр бол одоо олголтыг бол дүүргийн халамжийн хилцсээр олгож байгаа. Хайсан гээсэн иргэд болон алдсан иргэдээ бол одоо дахин олголтыг бол дүнжин гарав төвөөс бол олгоод ингээд явчих. Харин иргэд мэдээлэл юу нь бол хомсуулаа. За дүүргийнхэн халамжийн хилцээс мэдээлэл аваад ирж байна гих зүйлийг ярьж байна юм а. Би ямар ч мэдээлэлгүй байж байгаа л автоматар сонгосчих юм ах гэж бодож байсан байхгүй. Сар сардар ч юм уу одоо жил жилдээ ч юм уу байнга сонгодоо яваад ах гэсэн чинь санхүүжилт нь орж ирээгүй байдгийн байна. Тэгээд 16-ны санхүүжилт нь орж ирэхээр нөө зорчих их хөөсөр нь үсээд тэгээд зорчих хөл юм бэ. Тэрийг дүн сайн мэдчихэл одоо бас хүнтэй уулзах гэж зүтсэж байна. Өрөөсөө гээчээл төрийн халамжаас очиж энэ тийм үйлчлэгээ би бас мэдсэн л тай. Мэдээлэл хомс байснаас үүдэж шинэ оноос хойш автобусанд мөнгө төлж явсан тухай мэдээлж явсан юм. За харин үзэгч та бүхэн автобусны смарт картны сунгалт болоод дахин авалт шинээр авч амжаагүй бол харьяа дүүргийнхэн халамжийн хилтэс болоод дүнжин гарав худалдааны төвд байрлах төрийн үйлчлэгээний нэгдсэн төвөөс авах боломжтой юм байна. За сэдэд гам болтноор мэдээллээ.